Яана, яана, яана биш. Өртэй хүн өөдөлгүй, өдтэй ямаа таргалгүй гэж өрөө төлөөлтөө яах юм бэ? Харин яах вэ? Гэхдээ жоохон хурдан бод л доо, чи одоо гөлөөгөө суугаад байх юм. Хөөе. А. Нэг юм бодлоо. За. Өдтэй ямаа яагаад таргалдаггүй юм бэ? Ямааны өд чамд ямар хамаатай, өрөө төлөөч. За, яасан, мөнгө олсон уу? Хажуу талын тасгаас 1 сая төгрөг зээлээ гэсэн тархиа хагалуулах гэж. Яа. Ойр тийм их мөнгө сонсоогүй гэнэ. За, яаж юм? Юу болж байна? Байхгүй, байхгүй. Бодооч, сэтгэж. Бодоод нь шүү дээ. Наад царай чинь ерөөсөө санаа зовсон царай биш байна заа юу. Санаа зовсон царай гэхээр ямар байх хэвтэй юм? Гоё ингэж шаналж маналаад нэг сэтгэлийн дэм бололтой чи. Энэ болж байна уу? За, л ваа болж шүү дээ. Бүтэхгүй ч гэсэн ингэж сууж л гоё л байна шүү дээ чи наа. Битгий ингэж бид хоёр шиг ингэж гаднаа гаданцаг ингэхгүй заа юу. Тэгээ хурдан жоохон бодоо сэтгэж. Чи өөрөө сэтгэж бодооч. Чи бодол доо. Аав ээжээс гуйх гэхээр арай ихдэх гээд байна юм. Тэрэггүй сая төгрөг чинь их мөнгө шүү. Яг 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 яг. Хөөй! Чи эр хүн зүрхэндээ уйлдаг гэж би дотроо уйлаа л байна. Яаж уйлаад байгаа? Жаргахгүй юу зүрх? Яа, байна, яах юм бэ? Яах вэ? Хөөе, хоёр найзаа. Ингүүл яах вэ? За. Гурвуулаа хуруулъя. За. Дийлэгцэн үхье. Аа? Тэгээд буйныхын ажлын мөнгөөр сая хүргэе. Хүмүүс ирээд мөнгө өгнө шүү дээ. Арай хямдхан юм уу, гайгүй байгаа. Гайгүй шүү дээ. Аа. Тэг хэн өгөх юм? Харин хуруулаа дийлэгцэн үхье. Тэгээ үхэх юм уу? Юу гэж эхнээсээ үхчихэд юм бэ хоёр малаа гэж. Өө, тийм байлгүй. Худлаа төр 49 хоногод байхгүй болно шүү дээ юм тийм үү? Аа, за. Үхэх тухай бодчихвол шүү дээ. За, аль хурууч. Ямар ч асуудал байхгүй. За. Ингэж шалчханж байгаа би яг дийлэгдэнэ. За, мэдэгдээд 2 3 Болооч. Болооч чи одоо. Хурууталтаа. Яг үхэх өдөр чи үхэх байсан юм шүү дээ. Уг нь За, бол 1 2 3. Яваарэ. Би яг мэдээд байсан юм аа. Үгүй би үхэж болно. Гэхдээ над дээр ирэх хүн байхгүй шүү дээ. Би чинь оюутны байранд нэр хүн асар муу шүү дээ. Тийм шүү дээ, яах вэ? Тэгэхээр чи нээрээ мөнгө цуглахгүй те. Харин тий. Чи үхэх юм уу? Өө, надад оюутны байрынхан бас дургүй. Мөнгө хүн ирэхгүй шүү. Нэр хүн сайтай чийл байна да. Эсвэл мань үхэх юм уу хамаа алга. Гого үхэж болж байна л да. Тэгээд гол нь сая төгрөг цуглах уу үгүй юу гэдэг. Чам дээр бол сая гарна уу? Ман дээр бол бараг 5000 ч хүрэхгүй нээрээ. За, тэр яг вэ 49 хоног юугаа хийж хуухай маачих юм бэ? Тэрийг л бодож олох хэрэгтэй байхгүй юу? За, учир нь олдсон шүү дээ, өрөө төлж ивэл аа. Яваа үхлээ. Баяртай. Ой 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 ой. Чи ингэж цоглог явахгүй. Үгүй хамгийн сүүлд оюутны байрны коридороор мөн чаваас талигаач гал цог хийморь нь явцсан шүү гэсэн шиг яг ингэсгээ заа юу. Арай зомби шиг болоод байна. За. За, нэг хүн байгаа шүү аа хой. Аятайхан егер бас нэр хүнд юм байна шүү дээ цаана нүуний. За. Биш. Сүнсэн зальцсан юм шиг харагдаж байна би. Яа. За, амжилт хүсье, явлаа. За, амжилт. За, оюутны байранд Эрдэнэ зааныг нас барсан гэж тасаг болгон тараа. За. За. 110 шүү дээ. Ааха. 110. Мә. 110 шүү. Юу яриад энэ чи 20 биш үү? 110 дугаар тасаг. Аа. Тэгээ энэ бас нөгөө нэг бид хоёроос гадна манай өрөөний нөгөө хоёр маань орсон шүү. Тэгээд дөрвүүлээ хамт. Өө. Нэг хүний таваар нийлсэн юм уу? Тэгсэн тэгсэн. Аа. Чи манай талийгаачд өртэй байсан юм байна шүү дээ. Өрөө төлөөч. Өгцөн шүү дээ. Хэзээ. Яг өнгөрдгийнхөө урд өдөр надаас үхэх гэж байгаа юм шиг нэхэд авсан. Тэгээд өгсөн дээ чаваас. За, баярлалаа. За тэгээд хорвоо гэж хатуу юм дөө. Харин тийм ээ. Хүний сайн л явах. Харин тийм ээ. Муу нь үлдэх юм да. Энэ хоёр одоо хэнийг хэлээд байгаа? Хэн рүү харсан? Над руу. Тэгэл чи л байгаа юм. Өө! Хэн рүү харсан ч шиг. Юу вэ энэ хоёр одоо? Ээ, эдний тасгийн хааштай гурай. Юм өгч чадахгүй. За, хэдэн өрөө цуглаж байна? Нэг 820 мянга цуглаж байна. Яа, аваа шүү. Аваа аваа. Одоо энэ 312-ийн орж ирэх дутуу байна. Аха. 201-ийнх нь дутуу байгаа. Аха. 203-ийнх нь номыг уншуулна гэсэн. Хэвлээ. Хүн ч тасрахгүй уг нь дажгүй л биш юу? Өө за. Байрны комендант. Аа. Ямар тоогүй юм болов дээ. Суугаач. Сайхангүй байсан яаж вэ? За, тайвшир даа, энэ бүлээ болсон. Хорвоо тэгээд хатуу шүү. Хүний сайн яваад муу.. Энэ инээгээд байна уу, уйлаад байна уу? Уйлаад байна. Онгоц алж байгаа юм шиг яагаад байгаа юм? Би одоо юу хэлэх юм бэ? Энийг нэг олон уйлуулмааргүй юм байна. Нэг кандидат нь ажил явдалд нь орж чадсангүй. Айхүү. Нэг 10,000 төгрөг. Баг уу? Баг баг баг. Ма 20. Өө. За ба. Баярлалаа. Тэгээд намайг 30 мянгыг өгсөн гэж хэлээрэй гэж. Та өөрөө очиод хэлчих юм. Хаашаа? Хаашаа явсан тийш. Энэ ямар нүгэлтэй бэ? Энэ одоо яаж гашуудаад байгаа юм бэ? Энийг ер нь бага уйлуулаарай тамны хоёр. За. Болиоч ч бод яг энийг байгаа юм бэ? Очиж хэлээрэй гэнэ юу. Йоо ёо. За болио. Янз бүрийн царайтай хүмүүс орж ирж байна. Үнэн худлаа нь мэддэхгүй. За дараагийн. Баяр магна өөр юм бол инээхгүй шүү. Хэн бэ? Эви эви. Талига чи найз охин. Аа. Найзынх нь сэтгэл санаа их тавгүй байна уу? Оо. Би жаахан хамт байж тайвширч болох уу? Бол болохгүй болно болно. Хүн нээрээ өнгөрсөн хойно нь ухаардаг гэж их үнэн үг юм аа. Хэцүү байна уу? Тайвшир дөө. Одоо хааштай үхсэний араас үхэх юм биш. Ахиад өөр найз залуутай болооч. За яаны хань зам дээр гэдэг шиг дотны хүн дотуур байранд байгаа ч юм билүү? Та хоёр минь найзууд гэхэд нээрээ мөн ч адилхан шүү. Яг л хайрттайгаа хамт байгаа юм шиг л санагдаад байна. Би бүр илүү адилхан шүү дээ. Ганцаа шал өөрөө яад юм бүү? Найзуудаа ер нь би бодоод байхад би ингэж гуниглаж суух ёстой хүн би биш штэ. Харин ч сайн сайхныг дурсаж амьдрах ёстой нь би биз дээ. Тэгэлгүй яах. Тийм штэ. Ер нь бид хоёр анх яаж танилцсан гэж? Яаж? Сургууль дээрээ байж байсан чинь нэг сонин залуу өөдөөс ирснээ. Би чамайг авч сууна хараарай чи гэхээр нь битгий мөрөөд гэсэн чинь азгүй охин гээ явчихжээ. Тэгээ би азтай болох гээд араас нь хэсэг гүйсэн. Хайртай хүнээ ингэж найрдаг хүн байдаг юм уу? Одоо байхгүй болчлоо. Бид хоёрын анхны болцоо ямар байсан гэж? Бид хоёр ингээл хүүхдийн зуу дээр болцсон байхгүй юу? Тэгэл явж байсан чинь би өглөөнөөс хойш хичээлдээ өлсөөд болтгүй. Тэгсэн чинь өгөөчийн урдуур явсан чинь нэх гоё үнэр. <gasps> Хоол идье гэдгээ ойлгуулах гал энд ямар гоё үнэртэж байна гэсэн чинь хоёулаа энд жоохон суух уу гэж юу? <laughs> Затгаж байгаа юм уу? Харин л. Чаавас та чаавас. Тэгэл би хайрт минь чи надтай танилцсан өдрөө мартдаггүй үстэй гэсэн чинь хэзээ ч мартахгүй зурхай дээр эрлэгтэйгээ учрах өдөр гэж байсан гэж юу? <laughs> Ийм өдрийг яаж мартах вэ дээ? Тэгэхдээ нээрээ хайртай байж яах гэж сална мална гэж маягладаг байваа. Эви эви. Хөөрхөн охин шүү. Йоо. Аава. Йоо ёо ёо. Йоо чамайг чи үхсэн гэж бодсон шүү дээ би чи. Йоо. Яач вэ? Үгүй чи ханаасаа яаж ороод ирж байгаа юм бэ? Балконоор л ороод ирлээ шүү дээ. Чи бололтой чи харах ёсгүй нөгөө дээр чамайг гаргана. Чи яагаад байгаа юм бэ энэ чи? Хэцүү юм байна. Хөөш чи туулын буруус 4 хонолоо аа. Чи унтах газар ч болдоггүй бүгд эзэнтэй байдаг юм байна шүү дээ. Сүүлдээ бүр босоогоор унтаад. Чи бодоод байсан дэмий юм шиг байна. Дараа нь буу. Одоо 45 хоног үлдлээ шүү дээ. Хаана би юугаа хийх юм бэ? Чи одоо үхсэн чинь нэр хүндтэй 850 мянга цуглуулсан. Аймаар цугласан байна шүү дээ. За яв яв яв. За би нэг толгоо хуваачих за. Яваа явж үз явж үз явж үз. Аймаар юм байна. Хэцүү юм байна. Одоо хүн амьтанд харагдчих үедээ бөө юм. Гэтэ аргагүй аргагүй гадуур явах хэцүү шүү дээ. Тэгэхдээ айгүй нэр хүнд сайтай юм те. Харин тийм чам дээр бол нэг хэд яах бол мянга зангал цуглана шүү дээ хөшөө. Яа, хүн тасрахгүй ажил явдал сайхан байна өө. Өө. Хэн бэ? Каменда. Аа. Яасан багшаа? Нэг одоо ийм үе чи юм ярих цааш юм дээ. Юу? Эхнэр 10-ыг аваад ир гинэ. Аа? Нөгөө 30-аас нуу? Ах нь талх сууж явж исэн доргио цугаа гинэ. Оо ямар гурээ юм бэ таачуд. Ингэх байсан юм яах. За уучлаарай. Энэ дэвтэр дээр биччих 20 гээд данс тооцоо орчихсон шүү. Яасан багшаа? Яасан? Яач? Багш нь хааяа нэг хийм хараад идэх юм аа. Ямар Энийг юм чи 10 авах гээд эргээд байгаа юм шиг. Чи яваач хөөш. Явсан бол явсан бандандаас шүү дээ чи хөөш. Ямар балиар хог вэ? Чи та хэнтэй яриад байгаа? Байл. Яваач яах гэж вэ? Ямар ис? Үу ямар зэвүү хог вэ нэ? Хүүе. Битгий солиороод гараа чи. Би эхнэр гурван хүүхэдтэй шүү. Чи намайг дуудаад тахт хэдий. Муугар нь энийг аваад яв. Юу яриад байгаа юм бэ? Энэ бүр даллаад байна шүү дээ. Чи яах гээд байгаа юм бэ? Гайгүй би чамтай. Нэгийг үз нэхий дэлээ оролц. Яана юугаа тоглож ба? Ямар тэнэг юм бэ чи? Одоо адуулсан бадрасан. Оо балаа. Одоо ингээ оюутны байрнаас хөөгдөж байгаа шүү. Одоо хаашаа гуц унараа бэлд. Яг уу. Ээ одоо ингээ шившиг болно шүү дээ. Тэглээ шүү дээ чи одоо. Нэгнийхээ үхсэн гэж хамгийн муухай юм баг юм уу? За та дахиад агалуулсан. За одоо яа тий одоо ингээд гуц унараа бэлдээ гаръя. Онгорхой. Өө сайн байцгаана уу? За, сайн За байна аав ээж хоёр чи. За сайн байцгаана уу? Та хоёр чи яаж яваа юм бэ? Юу яаж вэ? Сайн юм чи. За загнахаас өмнө нэг Сайн байна. үсчээ. За чи яагаад хэл ам задлаад байдаг юм бэ? Яаж вэ? Хаа голоос бүр чи халууцуулаад явах юм болооч чи. Тэр комендант над руу гурван удаа ярьлаа. Эхлээд ярихдаа Эрдэнэ зааны төлбөрийг төлөө гэлээ. Хоёр дахь удаагаа ярихдаа Эрдэнэ зааны төлбөрийг төлөөч. Гурав дахь удаагаа ярихдаа Эрдэнэ зан гэж баг. Юу болоод байгаа бэ? Энэ амьдралын асуудлыг Балдаахынд очоод орой тухтаа ярья л дээ. Энд ярьж яах гээд байгаа юм бэ? Тэгээ штэ тэгнэ Балдан хүлээж байгаа. Бид хоёр одоо ингээ явна. Нэг хэдэн үг хэлэх гэж орж ирсэн болохгүй юу те? Энэ Нуугдаач Нуугдаач! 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 Хоёр Бид хоёр биш юм уу? Биш гэн. Яагаад байгаа бэ? Наад хаалгаа тааш. Хүүш энэ хүүхэд чинь ингэтлээ өрөнд орсон юм шиг дээ. Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн авсан чи. Эренчин тогтон сар надад эренчин момоо бадмасаг. Дугар ячилбэ би бошогоо ялсан харлуусаг. Хайцсан мөгөлөө. Нэгийг өвцөндөө. Хүү энэгээр аа. Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн пат пат. Ха явцсан, явцсан. Явцсан. А гараад ирсэн. Яац юм бэ? Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн авсан чи, пат пат пат. Энэ юм улсууд Эрдэнэ зааны аав ээж. Сайн байна уу? юу төрүүлсэн юм бэ та хоёр чи? Үгүй харин хүүхдээ. Чи намайг дуудаад байна штэ чи. Үгүй явсан бол явсан штэ. Юу яриад байгаа юм бэ? Тийм биз дээ чи. Чи садараад гараач. Өө бити тийм догс. Гайгүй би чамтай өөр аргаар үзнэ мэдээ бай. Энэ юу болоод байгаа юм бэ таны? Дотуур байрны мөнгө өгөөгүй гээд байрнаас хөөгөөд байгаа юм. Тэр мөнгө төгрөгийг дансанд нь хийцэн байгаа мэт үү? Оо баярлалаа. Энэ мах яах юм? Ийшээ оруул яхаа. Чи болил доо энэ чинь. Алийн болгон ингэж хүүгчиг явах юм бтэ чи. Үгүй чи ямар замбраагүй хүүхэд вэ? Ой болил доо чи. Барь л даа чи. Маа энийг аавдаа харуулж. За цаашаа вэ. Яах гээд хэдий? Маш өрөөдөж. Олигтойхон загнаатахыгаа. Өдийн насалжаал дандаа хэл ам таталж явна. Тэр комендантыг битээ тэгэд зовоогоод байх хөөрхий юм. Тэр чинь бас надтай адилхан аав хүн ээжтэй битээ. Хогч шүүж юм. Яаш шүү. Солиороод чи. Үгүй дорвитойхон загнаатахаа чи чи. Яах гээд ямар амьд. Ямар амьд. Загнаагүй. Ямар чанга загнад юм бэ чи чи одоо? Аа. Хэл ам болчиход очоод. Та одоо юу гэдэг бас. За орой уулзъя. Алга болчих чи Тэгээ тэгээ. би заавал очино. Йоо яаж байгаа тэр зүрх савдуулчих давхар аав ээж. 80 мянга. Хэд вэ? 80 мянга. Яа одоо хэд болж байна 930-ад гэ? мянга. Болчихлоо. 70 мянга үлдчихэж байгаа юм байна те. Хин өгөхгүй 70 та. Тэс дутуу юу? Хэд? Болчих 70 мянга. 70. Наад хаалгаа тааш. За За нөгөөх. Эцэг хүү ариун сүнсний нэрийн өмнөөс Эрдэнэ зааны сүнсийг хөөхөр ирлээ. Амен, амен, амен. Амен явчаач чи яваш. 10,000 чи өгсөн шүү дээ. Яваач чи. Та хэнтэй яриад байгаа юм бэ? Тухай бай та нар мэдэхгүй. Чамтай өөр аргаар үзнэ. Амасая. Аа явахгүй дээ нөөш. Халелуя. Хада бит буцаад гарч. Халелуя. Чамайг би хөөж ил сална. Хэн сайн үзье л дээ мэдв аа. Яах вэ? Дээр хөхрөгс тэнгэр. Дээд сүнсэр шоо. Цуутай их дээдстэй цусны ярламжаад сүнснүүдийг дуудаж байна. Эрдэнэ зааны сүнсийг ав шог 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 шог. А болиа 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 битээ дуудаа болиа би амьдаа яах гээд байгаа бэ? Би багшаа би амьд амьд. Амьд халелуя амьд юу биш юу. Би амьд би зүгээр ээ. Ямар балиар юм бэ? Хурдан юм даа тий. Дөнгөж саяхан л орж ирсэн. За найз минь баяр хүргэе. За баяр хүргэе. <laughs> Хурдан юм ба нэрээ. Ээ! Баяр хүргэе хайрт минь. Баяр хүргэе. За баяр хүргэе. Төгслөө штэ. Харин тий гоё шүү. Төгслөө штэ найзуудаа. Баяр хүргэе. Баяр хүргэе. За баяр хүргэе. Баяр хүргэе. Магнаа. А? На гар чи яачав? Харин тийм ээ хөшөө буруу оюулчихжээ. Энэ цоорхой байх. Байж штэ энийг гаргаач гараа. Юу? Ийшээ гэж гараа. Ийшээ гэж. Энэ ямар сонин дизайнтай юм бэ чи? Чи хувцсныхаа учрыг олоогүй явж штэ чи. Сая намайг хүмүүсийг Галзуугийн бодисоос орогцсон явж байгаа санах шиг боллоо. Яасан? Би бүр автобусанд ингээд явуулсан чи. Тэгээ мөнгө өгөхдөө хүртэл ингэж өгөөд яваад. Ой, тэр хараа. Комендат ирж байна. Сайн байна уу та? Сайн сайн байна. <laughs> Харахаар инээд хүрээд. Аа, шоо шоо. Баяраа. За. Яах гэдэг надад. За төгсчлөө. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баярлалаа багшаа. Баяр хүргэе. Баярлалаа. А чи зүгээр гарч. Энэ 1 сая төгрөгийн төлөө үхчихээд чи хэн бэ? А? 4 саяыг өрөнд оруул дөрвөлөө гөлцөө талд орох уу та нар? Гоё санаа байна. Хуруу. Ой, ой, ой. Юу вэ? Комендант нэг юм ярьдаг юм уу гэт. За. Та нар одоо ингээд төгсөөд яваад өгнө. Би энэ хэдэн оюутантай хэрэлдээд үлдэнэ. Болсон явдлын талаар битгий яриач гээл. Зүгээр ээ. Бидний хооронд л үлдэн штэ. Санаа зовох. Багшаа та тэгэхдээ нэг ойр зүрийн юм хараад байна уу? Үгүй одоо огт бол зүгээр биш. Аа за. Тэр одоо яг гурван шашны алийг шүтэхээ мэдэхгүй одоо дунд нь төөрөө явж байгаа байхгүй чи. Аа. Нэг юм асуух. Ойр Дүмтний карманаас 5 төгрөг алга болоод тах юм. Нэг хараад өгөөч. Ямар жилд юм? Мич. Мич гэдэг чинь энэ их ойрхоноос авч байгаа юм байна. Аа, ямар хүн бэ? Энэ өндөр нуруутай өргөн гэдэстэй хүн байна. Юу? Үгүй ойрч явах би зүгээр өнөө өглөөд авчихсан. Буцаагаад өгч чинь гэж бодлоо. Хоо таацсан уу? Таацсан уу? Баярлалаа. Ингээ хааяа мэдээд иддэг байхгүй. Тийм байна. Дахиад нэг юм асуугаад юм. Бар жилдээ мөнх сайхан. Бар жилдээ мөнх сайхан. Манай ах. Би өөрийгөө үзэх гээд байгаа. Та нар юунд ингэж ингэ тоглож идэв? За ямар ажилд байрлагдсан? Уул уурхайн компани. Алия баяр хүргэе. Өндөр цалинтай. Баяр хүргэе. Уул уурхай. Баяр хүргэе. Хувийн компани. Дампуур. Багшаа та яагаад ийм ган зоригт дургүй байдیں۔ Энэ нэгдүгээр курст орохдоо надаас 1250 төгрөг зээлж авсан шүү дээ. Одоо л өгөөгүй. Өө яана мэ. Яах гээд байгаа юм? Хонхны хоёр дээр чи хандив болгоод өгч юм мэдэв. За баярлалаа. Энэ оюутны байраа мартахгүй. Чи мартнаа, чи мартна. Би мартнаа. Энэ мартахгүй энэ сайн. Аа. Чи юм уу? За. Манайхыг одоо зөндөө их хурлын гишүүд байж байгаа явсан шүү дээ. Мартахгүй мартахгүй гэж явдаг тэгээд нэг нь буцаж ирээд ядаж нэг өрөө тохижуулаад өгч болно даа. Тийм шүү дээ. Оюутны байраа мартаж болохгүй шүү. За. За. Багш нь өрөөндөө жаахан бэлдсэн явхаас өмнө ороод гараарай. За. Монголын ирээдүй та нарын гарт биш үү гээд. За. За баяртай. Амжилт хүсье. Аа, яг сална гэсэн чинь жоохон эвгүй болж байгаа чи. Хөөх юм аа. Тасцсан биш үү? Харин тийм. Мөн багш минь яг л аав шиг санаа. Үгүй би уучлаарай ганцог тэврэж байгаа л андуураад тэвэрчтэй ш тэр нь чи. Сүртэй. За ингээд амьдралын их талаар сэллээ дээ. Тал тал тийшээ сэлэндээ одоо. Биш тэгэл та маргааш хоёр машинтай гараад өгч. Юу? Аа. Тинчээ сэли хааны. Амьдралын далай. Тим кемп хаана үгүй. <laughs> Зүгээр амьдрал дээр гарна ажил хийнэ гэдэг нэг уран яруу хэллээ шүү дээ чи. Оо юунд уран яруу хэлдэг. Хайраа. Би чамд нэг зүйл аминчилж хэлмээр байна. Амжилж аа. Тийм. Та хоёр одоо хаачих юм? А? Та хоёр хаачих юм бэ? Аа та хоёрын очих газрын цаахан очин доо. Хөөе чигддгөө. За баяртай. Баяртай. А? Баяртай. Аа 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 хайраа. Харин ээ юу. Эсгээ хийх газар нохой хэрэггүй гэж явах хоёулаа. Нохой нь явж л бай. За. Өө өө өө. Хурдлаарай. За. Ганзааг фялчлаа. Яасан гинэ? Юу вэ? Өө яваач юу. Гурав дахь итгэхэд юу вэ? За орой уулзъя баяртай. За. За. Гоё юм уу? Орой уулзъя. Би тэр цаана өөр хүн ямар ядаргаатай би чинь. Баяртай. За ингээд төгслөө дөө. Харин тийм ээ. Хайр нь ирэх үе яаж амьдрдгийг харуулнаа. Зүтгэнэ хөдөлмөрлөнө хичээнэ. Сайхан амьдрнаа. Хайраа. Би сүүлийн үед байнга дотор муухайраа л явах болсон. Баг уулдаа. Тэгээ хэдрүүлч шартчаал хүчих гээл яв. Үгүй ээ. Юу ч хамаагүй идмээр санагдаад идчихэл бөөлжөөд байгаа. Би чи ходоод гэдэг чинь хэмжээтэй шүү дээ. Зохицуулаад тааруулаад ид заа юу. За. Харин би ингээл сүүлийн үед дэлгүүрээр явбал нэг хөөрхөн хүүхдийн хувцаснууд хараад бүгдийг нь худалдаж авмаар санагдаад байгаа. Чамд таарахгүй хөөе. Жоохон бодитой юм яри л даа. Харин сүүлийн үед миний санаа сэтгэл санаа тогтворгүй уурлмаар ч юм шиг, уйлмаар ч юм шиг, инээмэр ч юм шиг болоод байгаа. Аргагүй нөгөө шалгалтанд нойр хоолгүй бэлдээд мэдрэлийн ядаргаа тусаж байгаа байхгүй юу? Сайхан бясалгал суучих заа ингээд аймар гоё. Аймар гоё. Тэгэл нам. Хайрт минь. Миний энэ гэдсэн дотор нэг бяцхан зүйл хөдөлж байгаа. Хөдлөөд орхоо юу? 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 Арай чи ямар тэнэг юм бэ? Хайрт минь дээ. Чи бид хоёр хүүхэдтэй болсон. Би чамаар өөрөөр чинь хэлүүлэх гээд албаар явуулаад байсан байхгүй юу? Чи мод.